гэлтхэ бис сэтгэл бадар шинж явуулмаа. За энэ нар үзэгчтэй бүхэнтэй уулзвал студид ярилцахад улсын хурлын гишүүн гатгүй баяр цахныг өрсөн байгаа гэд урилгыг хүлээж хүлцээсэн танд юуны юм талхлаа дээр хэлий. За баярлалаа. Өөр чинь энэ өөрөө мэддэг дэвшүүлээ. За тэр өчигдөр бас Монгол улс үндсэн шинэ үндсэн хуулиа баталсны 22 жилийн яг тэмдэглэл өнгөрүүллээ. Ер нь үндсэн хуулийн үзэл баримтлыг бас илүүтэй олон нийтэд одоо тийм ойлгомжтой байлгах гэдэг юм уу? Олон нийтийн тэр хамгаалтыг бий болгохын тулд цаашдаа яах ёстой вэ? Танд ямар бодолтой вэ? Эндээс ярилцгаая хоёлаа. За баярлалаа. 22 жилийн ой болж байна. Манай үндсэн хууль баталсны. За энэ үндсэн хууль маань бол өнөөдрийн одоо Монголын нийгмийн үндэс суурийг тавьсан, ардчилсан нийгмийн үндэс суурийг тавьсан гэж би хувьдаа ойлгодгоо. За өнөөдөр монголчууд бид хувийн өмчийг өмчилж чадчих байна. А уг хэлэх хэрхээ эдэлж байна. За өөрийнхөө үзэл бодлоо илэрхийлж байна. Чөлөөтэй байр сууриа илэрхийлж байна. Өөрийнхөө дэмждэг улс төрийнхөө үзэл бодлынхаа дагуу улс төрийнхөө намыг хүртэл одоо сонгоод өөрийнхөө төлөөллийг одоо Монгол улсын их хурлд төрийн төрд төлөөлөл болгоод суулгаж байна. Энэ бол яг харахгүй ардчилсан нийгэм байгуулахад энэ үндсэн хуулийн одоо хүлээс өөрөг асар их байгаа гэдгийг хэлмээр байна. За мэдээж үндсэн хуулийг одоо энэ 22 жилийн өндөрлөгөөс эргээд харахад зарим улс төрчид ер нь бол энэ улс төрийн үндсээс харах юм бол шинжлэх зайлшгүй шаардлагатай гэж одоо ярьдаг л да. За миний хувьд бол мэдээж үндсэн хууль гэдэг чинь хизээч одоо алдчихгүй юм одоо содор ном биш шүү дээ. Үндсэн хуулийг цаг үе дэлхийн одоо хөгжилтөө цаг үетэйгээ уялдуулаад сайжруулад явах зайлшгүй шаардлагатай гэж би хувьд боддтой. За үндсэн хуулийг хэрэгжүүлэх явцад ер нь бол эргээд энэ одоо үзэл баримтлыг харж байхад бас гажуудж байгаа зүйл их байна л да. За жишээлбэл одоо монголчууд бид чөлөөт сонгуулаар өөрсдийнхөө одоо 4 жилээр тий 4 жилээр Монгол төрийг Монгол улсыг удирдах аваад явах юм нам улс төрийн хүчнийг сонгодог тий. Гэтэл одоо 2008 онд иргэд өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлж яхад үзэл бодлыг илэрхийлснийхээ төлөө шоронд орж ирсэн олон мянган залуучууд хилмөцсөн байдаг, зарим нам насаа алдсан байдаг. За энийг бол би бас үндсэн хуулийн одоо үзэл баримтлал одоо гажуудсан гэж би хувьдаа бас үзэж байгаа. За хувийн өмч бол яа харахгүй өнөөдрийн нийгмийн одоо чухал амин сүнс гэж би хувьдаа бодож байгаа. Хувийн өмчтэй байж бид одоо үг хэлэх хэрэгчлөлтөө байж байгаа. Тэгэхээр яг бас өнөөдөр бодтой харахад хувийн өмчрөө бас халдах явдал бас байна л да. За би энд бол одоо манай нам өөрийн нам гэж одоо яриад явах үү? Ер нь эрх барьж байгаа нам бол одоо хувийн өмч талддаг, хүний өмчийг хурааж авдаг. За уул урхаан салбар төртл одоо сарагдж байгаа шүү дээ. Нэг л одоо дарга нь гарч ирээл, сайд нь гарч ирээл нэг бодлого гаргаад одоо лицензийг хүчингүй болгож авах жишээтэй. За энэ бол бас тодорхой хэмжээгээр энэ үндсэн хуулийнхаа үзэл баримтлаас бид ухраад байна гэж би хувьд харж байгаа. Ерөөсөө хувийн өмч халдшгүй дархан байх ёстой. Үүнээс улбаалаад үг хэлэх хэрэгчлөө одоо бусад юм бас халдшгүй дархан байх ёстой гэдэг хэлмээр байна. За та түрүү үндсэн хуульд тодорхой цаг үед байгаад өөрчлөлт шинжилгээг заашгүй хийж явах ёстой гэдэг үг хэллээ л дээ. Гэтэл хин нэгэн улс төрч хин нэгэн нам эвсэл одоо төр барьснараа үндсэн хуульд нь гар өрөөд өөрсдийнхөө эсрэг хашигт үндсэн хуулийг эргүүлэх ийм эрсдэл байдаг. Өөрөөр хэлбэл энэ үндсэн хуулийг хамгаалахын тулд ямар хамгаалтыг яаж ямар зохицуулалтаар хийх ёстой юм бэ? Таны бодол. За мэдээж үндсэн хуулийг бас хамгаална гэдэг чинь өөрөө бас ямар үндсээс яаж тайлбарлах уу гэдгээс одоо бид шалтгаална тийм. Тэгэхээр үндсэн хууль бас өөрөө цаашаа эволюц буюу бас ингэж хөгжөөд бас тухайн цаг үетэйгээ уялдаад явах ёстой гэж би хэлсэн байгаа тийм. Тэгэхээр би бас таны хэлж байгаа тав санал нэг байна. Тэр нь юу вэ гэвэл ямар нэгэн улс төрийн хүчин одоо өнөлгөө олон холчоод яг өөрсдийнхөө үзэл бодолд нийцүүлээд үндсэн хуулийг өөрчлөх. Энэ бол одоо яа харахгүй бас сөрөг үр дагавар авчирч болно. За миний бодлоор одоо жишээлбэл бид сонгуулийнхаа хуулийг сонгуулийн хуулийг одоо бид өөрчилж сайжруулах одоо шинэ хөлбөр гаргаж ирж байгаа. За энэ сонгуулийн хуулиар өнөөдрийн ч гэсэн үүсэж байгаа хуулиар бол пропорционалаар мөн одоо мажоритараар хуралд одоо төлөөлөлөө явуулж байгаа. Тэгэхээр одоо энэ хуулийг үйлчлэхээс өмнө бид улс төрийн гудамжны буюу одоо хурлаас гаднах улс төр гэдэг байсан. Пропорционалын тогтолцоо ороод ирэхээр одоо намуудын их хурлд орж ирэх тэр болцоо нь бол бүрдсэн байгаа. Энэ утгаараа их хурлд олон намын төлөөлөл байсан цагт
Монгол улсын хурлаас бид энэ үндсэн хуулийн одоо өөрчлөлтийг бас хийж болно гэж хэлж байгаа. Түүнээс биш ганц нам одоо үнэлгүй олон хулцаа тэгж ивэл энэ бас легитим байдал нь алдагдана гэж би хувьдаа бодож байгаа. За жишээлбэл өнөөдрийн хурлд манай ардс нам бас үнэлгүй олон хүн бид зүгээр олонх байгаа 34 гишүүнтэй тийм. А үлдсэн нь бол одоо бас Монголын улс төрийн бас үндэсний хэмжээний нам болох Монгол ардын нам, Монгол ардын хувьсгалт нам, иргэний зориг нам, үндэсний шин нам, би даагч нар хүртэл бас байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ бол ийм одоо их хурлын төлөөлөлтөй байхад бид үндсэн хуулийг өөрчлөхөд одоо бас энэ бол хөдөлмшөрдөнө гэж би хувьдаа бодож байна. Өөрөлдөх бол парламент одоо яг энэ байгаа ийм тогтолцоотой байгаа цаг мөчид үндсэн хуулийн өөрчлөлт орох хавас альва нэг нам хүчний эвсэлд илүүтэй нөлөөлсөн тийм ээ одоо шин чанартай үндсэн хуулийн өөрчлөлт хийхдэггүй энэ цагт өнөөдөр хийх хэрэгтэй. Өөрөлдөх бол хувьсгалын талаар тохиролцоод тогтолцоод энэ парламент гэж та хэлж байна тийм ээ. За үндсэндээ бас тэгж ойлгож болно л да. А дан ганц ардсан нам юм уу ардын нам уу 60-70 гаруй хүшүүнтэй байж хэвэл энэ бас хардлага эсрэг дагуулна тийм ээ. Тэгэхээр одоо бас тал талын төлөөлөл байгаа учраас гарч байгаа шийдвэр одоо бүхнээр өөлөмжөрөгдсөн буюу легитимний байх болно гэдгийг хэлмээр байна. Өнөөдөр бас ингэ ярьж байгаа зүйл гэх юм бол үндсэн хуулийн өөрчлөлт албатай ярьж байгаа зүйл гэх юм бол одоо хитэн намжрах байдал. За мөн давхар дэлийн асуудал ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ давхар дэлийг одоо тайлах нь өнөө юу маргааш уу гэдэг асуудал нь чухал юм уу? Тайлах ёстой гэдэг нь чухал юм уу? Та ярьж байгаа. За иргэд маань одоо давхар дэл гэж одоо бид нар давхар дэл гэж яриад байгаа шүү дээ. За зөвхөн миний ойлгож байгаагаар давхар дэл чи одоо их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байх уу гээд л гэж асуудал яригадаад байгаа шүү дээ. Тэгэхээр сайн тал нь байна, бас муу тал нь бас байна л та. За би нэгдүгээр тас сайнаас нь хэлчихье. За Монгол улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байна гэдэг бол их хурл засгийн газрын хоорондох одоо органик бодит амийн холбоо нь бол одоо бас бат бөх байдаг. Их хурл дээр ярьж байгаа шийдвэр байнгын хорон дээр ярьж байгаа бодлого бол мэдээж одоо сайд гишүүн бол шууд тэр халуун галтгоон дотор нь бас чанагдаад байж идэг хэрэгжүүлэхэд арга зам одоо гишүүдийнхээ байр суурь хэрэгжүүлэх арга замын шууд одоо их сургуулиас нь авч байгаа учраас засгийн газар шийдвэрээ гаргахад төхөмтө. За нөгөө талаар сөрөг тал нь юу гэхээр Монгол улсын засгийн газар их хурлынхад толгой дээр гарчлаа. Их хурлын гаргаж байгаа шийдвэрийг биелүүлэх вэ гэдэг ийм одоо шүүмжлэл байдаг. За энэ бас байгаа. Үүнийг одоо бид бас хөлөөмшүүлж бас одоо бодитоо зүйл ярих ёстой. Тэгэхээр яах ёстой вэ гэвэл Монгол улсын их хурл их хурлын гишүүн урд тас одоо засгийн газрын гишүүн байж болохгүй гэвэл одоо бас энэ дэндүүд хуурал. За Монгол улсын ерөнхий сайд нь байж засгийн газрын гишүүн байж болно. Их хурлын гишүүн тий. За тодорхой хэмжээний тий засгийн газарт 3/1 нь жишээлбэл их хурлын гишүүн байж болно гэвэл энэ бас болцоотой боломж юм байна. Тий. Тэгэхээр ерөнхийдөө бас 96 би бол одоо ардсан намын гишүүний хувьд намынхаа туулсан зүйлийг л ярих гэдэг юм л да. 96-аас 2000 оны хооронд тэгэд бас л одоо бид гаднаас их олон сайд нар авч ирсэн. За тэр болгон сайд бол хариуцлагатай ажиллаж чаддгүй. Тэр болгон сайд одоо бас их хурлтайгаа бас энэ амьд холбоо, ажил хэрэг холбоо үүсгэж явж ажиллах болцоо боломж нь ч бас хонс байсан юм шиг байна. Тэгэд энэ утгаар хоорондоо бас их толгилцсон. Засгийн газар 4 удаа солигдсон. А тэгэд засгийн газар их хурл хоорондоо зайтай байхад ийм сөрөг үр дагавар гардаг юм а гэдгийг би бас дурдж хэлэх ёстой л да. Энэ бол манай ардс намын туулаад өнгөрсөн зам. Тэгэхээр тодорхой хэмжээ алтан дунд чинь хаа байна вэ гэдгийг л одоо бид ойлгоод явах ёстой. Тэрийг л одоо олох хэрэгтэй. Одоо зарим гишүүд бол 50% нь хурлын гишүүдээс 50% нь гаднаас одоо авъя гэдгийг зүйл ярьж байна л да. Тэр үнэхээр 50% байна уу? 3/1 нь байна уу? 3/2 байна уу? Үүнийг одоо бид их хурл дээр олонхороо ярьж байгаа л олонхороо шийднэ. Олонхийн одоо гаргасан шийдвэр бас нэг голын олох байлгүй гэж би өөртөө бодож байна. Олонхороо гэдэг нь парламентын судлаар яриад байна уу? Эсвэл олон нийтийн хандлагыг мэдээж одоо их хурлаас гарч байгаа шийдвэр бол одоо өмнөх парламентуудыг бодох юм бол бид ч одоо олон нийтийнхээ одоо санал бодол тийм мэрэгжлийн холбоо төрийн хүмүүс байгууллага ямар нэгэн хуулийн төсөл хэрэгжихэд зайлшгүй одоо мэрэгжлийн холбоодох нь байх шиг бид бол сонсож байгаа. За энэ утгаараа мэдээж одоо энэ их чухал асуудал учраас одоо бас ард иргэдийнхээ тийм төрийн хүмүүс байгууллагынхаа байр суурийг бас сонсно. За тэгээд их хурл дээр бас намууд өөрсдийнхээ байр суурийг илэрхийлэн тэгээд аль үзэл бодол нь аль тоо дээр аль санал дээр илүү давуу байх нь тийм ээ. Тэрүүн дээр л одоо тодорхой шийдэн гарна да. Аха. Та их хурлын гишүүний хувьд өөрийгөө хэр хариуцдаг гэж хэлэх вэ?
За би онцгой гол харилцагтай гишүүн гэж одоо би бас хэлэхгүй л дээ. Тэгээд би бол өөрөө бас харилцагтай ажиллахыг хичээдэг. За байнгын хороо одоо би ахлаад ажиллаж байгаа тийм. Бас надаа өндөр хариуцлага хүлээлгэсэн байгаа. Оруулж ирж байгаа одоо их хурлаас бас өгж байгаа хуулийн төсөл бодлого гишүүд өргөн барьж байгаа хуулиудыг цаг хугацаанд нь чанартай хэлцүүлэхийг л одоо би гол ажлын өдөрдөмж болгодог. Би бас их хурлын гишүүн Суу Батуулттай ярилцчихсэн чинь одоо их хурлын гишүүн олон талд үйл ажиллагаанд оролцдог учраас их хурлын танхимд байнга суугаад одоо тийм ээ эрс бүглээд байх тийм боломж байдгүй гэдэг тайлбар хэлсэн лээ. Би тэндрийг гайхажсэн. Их хурлын гишүүдийн хийх ажил бол юу тач одоо хууль баталсан. Нэг номерын ажилла. Та олон талд үйл ажиллагаанд хэр оролцсон? Өөрөөр хэлбэл бусад мэрэгжлийн холбоотын ерөнхийлөгчийг хийж байна. За хуралдаа суудаг уу? За хуралдаа бол би бол сайн суудаг шүү. За би бол суухыг боддог. Гол нь хамгийн одоо бодит мэдээлэл бол их хурлын чуулганаас л авч байгаа шүү. Чуулган байнгын хорооны хурал. Тэнд бол нам улс төрийн эрсдэл бүлгүүдийн байр суурь тодорхой байдаг. Тэрүүн дээр одоо манай гишүүдийн ярьж байгаа зүйл бас л одоо ард түмнийг төлөөлж ярьж байгаа учраас хариуцлагатай ярьдаг. Гол мэдээлэл одоо их хурлын чуулган байнгын хорооны хуралдаан дээр бид авч байгаа шүү. Бусад мэдээлэл бол хангалттай байна. Интернет, сони хэвлэл дээр. Их хурлын дараа бас тодорхой хэмжээний их хурлын гишүүдийн эрсийг одоо бүрэн бүтэн байлгах юм бол тийм ээ. Одоо хурууны хээгээр эрс бүртгэх, за саналыг ч гэсэн хурууны хээгээр авах хэрэгтэй гэдэг ийм одоо журам гаргаж ирж ажиллагаа явуулж эхэлж байна. Энэ тал дээр тарин ямар байр суртаа яаж хөтлөж авсан бэ? За хурууны хээ бол зөв шүү дээ. Одоо Монгол хүн бүр бид биометрийн паспорттой байгаа шүү. Хурууны хээгээ өгсөн байгаа. Тэгэхээр хурууны хээнээс бид бол нэг зүгтаагаад байх шаардлага байхгүй. Дэлхийд даяараа энэ хурууны хээд дээр үнэлж чинь улс гөрнүүд орсон тогтмож шүү дээ. За тэгэхээр бид бол ер нь бол хүний өмнө санал өгнө гэдэг чинь ёс зүйн өндөр хөгжсөн газар бол одоо Япон, Солонгос бол энэ бол гэмт хэрэг. Хүний өмнө санал өгсөн байх юм бол хурлын гишүүнээс хүртэл огцордог, парламентын гишүүнээс огцордог тохиолдол хүртэл Япон, Солонгост байсан. Тэгэхээр бол их хурлын гишүүний эрс гэдэг чинь өөрөө бас ёс суртахууны асуудал та. Тэгээд төлөөл болж байгаа тэр их ажилда ямар одоо хүндэтгэлтэй хандж байна уу гэдэг нь одоо энэ эрсээр бол харагдаж байгаа. Тэгэхээр гишүүний эрсийг хурууны хээгээр одоо баталгаажуулахд би зөв зүйтэй гэж бодож байгаа. За тэгээд одоо жишээл байнгын хорооны хурал дээр их хурлын гишүүн төрүүлж ирсэн бол тий тэр гишүүн үг хэлэгчтэй байдаг. За Монгол улсын хурал дээр ч гэсэн эрсээр хамгийн төрүүлж ирсэн гишүүд бол бусад гишүүдийнхээ одоо урд дур эрэм дараагаараа төрүүлээд өгөө хэл. За мөн одоо бүр цаашлаад ярих юм бол төрүүлж ирсэн гишүүн дуртай судалтаа суух. Тэ? Нам доторх одоо өөрсдийнхээ секторт дуртай судалтаа суух, хойн суух, урд суух. Тэр нь хүртэл нээлттэй чөлөөтэй болох ёстой гэж би өөртөө бодож байна. Одоо та байнгын хороо ахалж байгаа үед байнгын хорооны хурлаач юм хэр ихтэйгээр явуулж байна одоо тийм ээ? Гишүүдийн хэрэг. Манай байнгын хороо эрс бүрдэхгүйгээр хойшлогдчихээс удаа бол байхгүй. За мэдээж би одоо байнгын хороог хурал даргалж зохион байгуулж байгаа хүний хувьд жишээлбэл бүх техникийн ажлыг эрс бүрдүүлэх ажлыг тэр ажлын албанд даатахч бол одоо бас энэ бол өөр асуудал. А би бол гишүүдтэйгээ амьд холбоотой байдаг. За өнөөдөр ийм чухал асуудалтай байна. Та ямар байр суурьтай байна? Та одоо бас хоцрохгүй шүү. Одоо журмын нөхөрмөн цагтаа ирээрэй гэх мэт зүгээр энгийн л харьцаа шүү дээ. Манай гишүүд, манай байнгын хорооны гишүүд бол олонхоо байнг бүрдүүлдэг. За баярлаа. Би тэр улсын хурлын гишүүн, за улсын хурлаа хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны дарга Гарт Хүүгэн Баярсайхантай ярилцсаж байгаа. Тэр ярьсан хэдэн ормын дараа үргэлжлүүлье. За ярьсан маань ихний хэсэг цаг үеийн асуудлаар байсан бол за дараагийн асуудал за улсын хурлах сөрөгчнөөс эхлүүлтэй ихээр одоо санал шүмжлэх хэлж байгаа. За импортер 100 мянган тон улаан бод оруулж ирэх нь асуудал дээр ер нь байнгын хорооны удирдлага байнгын хороо ямархуу байр суурьтай байгаа юм бэ гэдэг талаар хэдэн ормын дараа эргэж ярилцъя. Хамтдаа та бүхэнд баярлалаа. Миний өнөөдрийн зочин улсын хурлын гишүүн Баярсайхан. За би хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны даргатай ярилцж байгаа хувьд Монгол Ардын намаас одоо тийм ээ одоо байр суурийн хин хэлэрхийлж байгаа сан шүмжлэх тавьж байгаа асуумж тавьж байгаа энэ зүйл дээр ярилцахаас ашиг нөрүүлүүлэх гэж бодож байна. За одоо импортер 100 сая тонн улаан бод оруулж ирэх ёстой. Үүн дээр гал улсын нэгдмэг зүйлс албан тоторын хөнгөлтийг өдлөх ёстой гэдэг хуулийн төсөл оруулж ирсэн талбарууд болон Ардын намаа ихэхэн одоо шүмжлэлтэй хандж байгаа л да. Энд дээр байнгын хорооны зүгээс ямар хөө тайлбар хэлж байгаа. За мэдээж одоо Монгол улсын хурлын зөвх байнгын хороо тухайн одоо байнгын хороонд хамааралтай хуулийн хэрэгжилт одоо бодлогыг тухайн яамн дээр одоо хэр хэрэгжиж байгаа тал дээр хяналт тавьж ажилладаг аа. За манай байнгын хороо бол үйлдвэр хөдөөж чуй яамн дээр их хурлаас одоо гаргасан хууль бодлогыг хэрэгжилтийг
одоо шалтгаар энэ хугацаанд хоёр удаа гишүүд 88 өгний бүрэлдэхүүнтэй хурлын одоо гишүүдийн бүрэлдэхүүн ажилласан байдаг. За хамгийн гол асуудал энэ үн дээр бол улаан буудаан өрийн одоо нөөц бүрдүүлэх асуудал бол энэ стратегийн бүтээгдэхүүн стратегийн нөөц асуудал гэж байна. Монголчуудын үндэсний аюулгүй байдалтай холбоотой. Ер нь улаан буудаан ярьж байгаа учраас хүнсний асуудал. Энгээр ямарваа нэгэн улс төрийн нам бол улс төр хийж ерөөсө болохгүй. Энд зүгээр ажил хэрэгч асуудал ярих хэрэгтэй. Хэрвээ ардын намын нөхдүүд маань энэ дөр улс төр хийгээд энийг хориг тавиад ясан бол одоо жишээлбэл эрэгчд гурлын үн өсөх юм бол хэн хариуцлах вэ хөө? Хэн хохирох вэ? Хохирох нь Монголын ард түмэл хохирно. Тэгэхээр энэ дөр бол бодит асуудал бид ярих хэрэгтэй л дээ. Тэгэд яа харахгүй 100 мянган тонн одоо өрийн будаа авах зайлшгүй шаардлага байгаа. За тэгээд гинт энэ жил авч байгаа асуудал яригдаад байна л да. Ерөөсөө тийм биш. Атрын 3 дугаар аян бол монголчууд бидэнд асар их одоо өр өгөөж өгсөн. За атрын 3 дугаар аяныг хэрэгжүүлэх явцад гаднаас ерөөсөө импортын гурил будаа зогссон гэсэн ийм зүйлийг ярьж байгаа юм да. Тэгэхээр статистик тоо баримт бол бүгдээрээ бол байгаа. Хөдөө аж ахуйн яамны төрийн нарийнчгийн дарга одоо бодиттой тоо баримтыг хэлсэн. Ерөөсөө энэ хэрэгжих хугацаанд энэ импорт бол тасраагүй байдаг. Ялангуяа одоо Монголын баруун одоо хязгаарт бол одоо импорт явж байгаа. Тийм тэгэхээр энэ үйл ажиллагаа үргэлжлээд явж гэнэ гэж ойлгох ёстой. За. Тэгэхээр бид бол нэгдүгээр энэ өрийн будаага энэ шинжлэх зайлшгүй шаардлагатай байгаа. За чанар муудсан тийм өрийн будаан чанар муудсан тохиолдол бас байгаа. Тэгэхээр өнөөдөр яагаад одоо 100 мянган тонн будаа импортлох шаардлага гарваа гэдэг энэ зүйл байгаа юм бэ? За данганц одоо ардын намын гишүүд энийг шүүмжилж байгаа гэж ойлгож болохгүй. Зүгээр одоо бас жирийн гишүү одоо өөр намын гишүүд ч бас энэ зүйлийг ярьж байгаа. Рапс тариалах талбай нэмэгдсэн байгаа. Өмнөх жилийнхээс улаан будаан талбай руу тодорхой хэмжээ орсон байна. Гол асуудал юун дээр байгаа юм бэ? Тэгээд улаан будаан худалдаж авах үнийг одоо орой зарласан за бага үн хэлсэн гэдэг ийм асуудал байна. Тэгэхээр энэ хөрөнгө мөнгөний асуудал. За энийг яаж шийдэх хэрэгтэй юм бэ? Газар тариалангийн талаар төрөөс оримтлох бодлого 2000-аас 2015 оны хоорондох бодлого байдаг. За энэ бол одоо хөвчөрч байгаа. Энэ бодлогыг үйлдвэр хөдөө аж ахуйн талаар төрөөс оримтлох бодлогыг яаралтай оруулж ирэх хэрэгтэй. Тэгэхээр бид бол цаашид ер нь эсвэл дан арабс тариалаад арабс импортлоо тэгээд экспортлоод гурлаа импортлоод явуудах юм уугүй юу? Эсвэл одоо тодорхой хэмжээгээр арабсыг энээс илүү тарьж болохгүй улаан бодлогыг одоо яг ийм хэмжээнд барина гэдэг бодлогыг бол бид яаралтай Монгол улсын хурлаар одоо оруулж хилцүүлж батлах хэрэгтэй. Энэ бодлогынхаа дагуу хөдөө аж ахуй яам одоо үйл ажиллагаа явуулаад явуулах ёстой гэдэг хэлмээр байгаа маа. За цаашлаад хэлэх юм бол ер нь хөдөө аж ахуйн энэ салбарыг бол бас зах зээлийн элементийг бол одоо бас дэмжих ёстой. Хэдий одоо хөдөө аж ахуйн салбар дотоодын нийт бүтээгдэхүүний 24% эзэлж байна. Стратегийн одоо ийм салбарчууд гурил удаа мах бол одоо яа харахгүй монголчууд бидний стратегийн хүнс. Энэ утгаараа төрөөс дэмжлэг татац бол зайлшгүй байна. Ямар хэмжээнд байх вэ гэдгийг одоо бид бас энэ бодлохоороо зохицуулах ёстой. Бусад улс гүрэн бүгдээрээ хөдөө аж ахуйн салбартаа төрөөс нь дэмжлэг үзүүлдэг. Тэгэхээр бид бас тусгаар улсын хувьд энэ бодлогоо бас төрийн дэмжлэгтэйгээр бол цаашид бол өргөжлүүлээд авах ёстой. Авч явах ёстой гэхдээ бид бас зах зээлийн элемент буюу жишээлбэл улаан будаа тариад явах нь илүү ашигтай байх. Одоо тэр хөдөө аж ахуйн бирж гэж байгаа тийм. Бас биржээр энэ газар тариалагчдынхаа бүтээгдэхүүнийг бас орж гаргах тийм одоо бодлогыг одоо бариад явах зүйтэй болов уу гэсэн юм байр суурьтай байна. Өнгөрсөн парламент өнгөрсөн засгийн газрын үед үнэхээр атрын 3 дугаар аян одоо улаан будаа хэрэгцээ 100% хангалаа гэдэг мэдээлэл явдаг байсан. За газар тариалангийн дэмжих сан гэж байгуулагдаад тариалагчдад тийм ээ хөнгөлтэй зээл олгосон. Трактор ийм хүртэл одоо тийм хөнгөлтэй зээлэр өгсөн. Гэтэл яа дүнд ийм байдлаар хурчвээ. Үнэхээр тэр рапс тариалж байгаа талбай хэмжээг ягаад зааж өгч болоогүй. Рапс тариалсан талбай дээр эргээд улаан будаа тариалах тэр боломжгүй байдаг гэдгийг тариалагч бүр ярьдаг хэрнээ ягаад рапс руу хошиг тэр боломжийг нь олгоод өгчвөө. За Монгол өмнөх ажлын үр дүн өнөөдөр яагаад болж байна? 3 дугаар аян бол үр дүнгээ өгсөн. За атрын хөдөө аж ахуйн газар тариалангийн салбар атрын 3 дугаар аяныг эхлэхээс өмнө бол одоо маш хүнд байдалд байсан. За энэ бол одоо нэг өсөндө төрөөс одоо санхүү хөрөнгө мөнгөний одоо маш их хүчтэй дэмжлэг үзүүлсэний үр дүнд энэ
салбар маань хөл дээр босч ирсэн гэж бид бас дүгнж байгаа үрдөнгөө өгсөн. А гэхдээ бид бол жишээлбэл одоо 100% энэ Атрын гудрааны үрдөнд бид гурил будаага өөрсдөө хангадаг болсон гэдгийг бас бодтол ярих хэрэгтэй л дээ. Гэхдээ бол тэр зам руугаа бид дөхөж очиж байсан. Энэ хэрэгжих хугацаанд бол Атрын гудрааны Атрын 1 2 гудрааны энэ хэрэгжих хугацаанд гаднаас импортын гурил будаа орж ирдгээр орж ирдэг байсан. А харин энэ хэмжээ бол одоо асар бага хэмжээ хүртлэх одоо багассан байдаг. За энэ аяны хүрээнд хөдөө аж ахуйн техник технологийн шинжилгээд маш их одоо хүчтэй явагдсан байгаа. Одоо уужирч модсон Орсын одоо компани, трактор компаниудыг одоо одоо гадны баруунны өндөр үзүүлэлтэй техник технологиор одоо бид шинжилж чадсан. Гэхдээ бас бодлогыг бид оруулж ирж энэ бодлогын хүрээнд одоо нэгдсэн журмаар нь одоо нэг голдролд оруулах зайлшгүй шаардлагатай байна. Жишээлбэл маш их олон төрлийн олон одоо брэндүүд одоо үйлдвэрлэгчдийн компаниудыг оруулж ирсэн. А тэрийг одоо засвар үйлчлэгээ гэхэд одоо бас л өндөрлөлтэй байгаа тийм. Тэгэхээр нэг том үйлдвэрлэгчтэй нэг одоо засвар үйлчлэгээний одоо тэр техник технологийн цогцоор нь оруулж ирэх асуудлыг бодлогынхаа хүрээнд шийдэх гихмэд асуудлууд байгаа. Тэгээд одоо өнөөдрийн байдлаар ерөнхийдөө нийт тариан талбай одоо тэр хөрсний чанар буюу ялцмаг нь буурсан. Цаа одоо манай зарим талбаас одоо цавуулаг мута чанар уламжлалт гарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бордооны асуудал их чухал байна л даа. Тэгээд бордооны талаар ямар бодлого баримтлах вэ гэдгийг энэ хаврын шуурганы нар орж ирэх төрөө сүдэж хүн талаар баримтлах бодлого дээр бид бол бүр энэ хөдөөж хүн салбар дотор нь бүр цогц цогцоор нь яг салбар салбарын хүрээндүүд авч шийдэж хэлцээ гэсэн бодолтой байна. Өөрөлдөлт хөдөөж хүн салбар төрөөс баримтлах бодлогыг одоо яг хэлж байгаа гэж ойлгож байна. Сая бол энэ улаан будаа 100 сая тонны улаан будаа импортлох асуудал дээр бид гишүүд бол ийм шаардлага тавьж байгаа. Одоо энийг шинжилгээ 100 сая тонн улаан будаа 100 сая тонн гэдэг хэмжээг дараа юу яаж тогтоосон юм бэ? Өөрөөр хэлэх юм бол өмнө нь авч ирсэн тэр импортын хэмжээнд авч болоогүй юм уу? 100 сая хэд их ихийг авчихаар тийм ээ? Эргээд Монголын одоо тарайлмчтай тарьсан тэр улаан будаа өргөөд тийм ээ? Нэг илжээ дуусчихгүй. Нөгөөх одоо гурил үйлдвэрлэгчид маань дотоод байхыг авахгүй, гадаад байхыг авсаар нөгөөх явж исэн иржээ маань тасарчих үү дээ. За, ер нь бол өнөөдрийн байдлаар энэ нөөцд байгаа 3 жилээс илүү хадгаж болдгүй шүү дээ. Тэр бас үүнийг сэлгээд явна. Одоо ер нь бол бас хардлага яваад байна лээ. А энэ одоо ганц хоёр одоо энэ хувийн компаниудын төлөв явагдаад байгаа тийм биш. Энэ бол сэлгээд явна. Хамгийн гол нь бас энэ төрөөс мөнгө нь бол гарахгүй байгаа шүү дээ. Энэ хувийн компаниуд өөрсдөө гаргаж байгаа. Тэгэхээр ер нь бол одоо энэ софтыг сайжруулах, шинжлэх зайлшгүй шаардлага байгаа. А тэгэд ягаад 100 мянга юм бэ гэвэл одоо манай хөдөөж хуу яамны газар тариалангийн бодлогын хэлсэн одоо мэрэгчлүүд энэ тоо гаргаж ирсэн байна. Ер нь бол шаардлагатай дундаж хэмжээл гэж ойлгож байна. 2014 оны одоо төсөв бид бас шуурхай батал өнгөрсөн байгаа. 2014 оны төсөв цодцгал хязгааршгүй шаардлага байгаа гэдэг байдлаар төсөв батал өнгөрсөн тийм ээ. За одоо 2014 оны үйл ажиллагаа эхэлж аж ахуйн нөхцөл байдлын төсөв санхүүг ажил нь ороод эхэлжлээ. Төсөвт хэзээ тодтгол хийх вэ? Энэ чигээр явах уу? Одоо 2014 оны төсвийг ер нь хэрхэн яаж зохицуулах вэ? За төсөвт бол тодтгол хийх шаардлага байгаа. Одоо тэгээд энэ цагаан сарын дараа хийх болов уу гэж би өөртөө бодож байгаа тийм. За ер нь бол бидний гол төсөвт орлого оруулдаг салбар нүүрсний экспортын салбар одоо 600 сая долллараар жишээлбэл тасарсан байдаг тийм. За оюу толгоо хөрөнгө оруулалт одоо улс төрчдийн төлөвлөсөнөөс болоод гүний уурхаан санхүүжилт 2 миллиард гаруй доллараар одоо хөрөнгө оруулалт нь хойшлсон байгаа. Эдгээр одоо үйл явдлууд одоо эдийн засгийн зөргөөр нөлөөлсөн. За мөн уул уурхаан салбарыг ярих юм бол уул уурхаан одоо салбарт олон төрлийн хориг усны үйлчлэл яваад байна л да. Лиценз олголт. Энэ бүх зүйл чинь ер нь эдийн засгт шууд одоо монголчуудын идэж байгаа хоолтой шууд одоо нөлөөлж олон нөлөөлж байна л да. Тэр миний бодлоор бол эдийн засг бид бол либерал эдийн засгтай байж л одоо дэлхийн нийтэд харьцсан. Энэ дэлхийн нийтийн эдийн засгийн их том урсгалд одоо бид ижилхэн одоо бас нийлж орох ёстой. Түүнээс хойш дан ганц одоо монгол одоо шил бид ганцхан монголд нөөс байна. Ганцхан одоо монголын коксчх Тус аппликейшнд IPTV үйлчилгээнд кино сангийн мэдээлэл багтсан бөгөөд
та тухайн аппликейшнаас кино контентын мэдээлэл авч, трейлер, зургийн цомгийг үзэн, Hollywood Boxer аялж, гэр бүл, найз нөхдөрөө үзэх киногоо сорчлон сонгох боломжтой боллоо. Зөвхөн Univision-ы Sportbox HD зугаа бүлээн авч үзээрэй. Зөвхөн Univision-ы Sportbox HD зугаар бүлээн авч үзээрэй. Би халуухан. Би том. Хүний хүсэл шунал хязгааргүй үргэлж дуусахгүй дундаршгүй байдаг лээ. Чи ер нь байга гадраасаа залхаж байгуул. Үгүй сайхан шүү дээ. Цоо шин тунгаануудтай. Амьдрыг хилээд байсан. Бид хамгийн сүүлд түрээсээ яг цагт хэлсэн. Агаар би нэг шиг амжилт авах байв. Бэнэн гэн 2013 онд бүтээгдсэн энэхүү киноны гол үйл явдал бодвилдингийн тасгалжуулагч хитэн залуус өөрсдийн амьдралыг өөрчилж баян чинээлэг болохын тулд нэг баян эрийг хулгайлах төлөвлөгөө боловсруулдаг. Хүн хулгай чамаг юм дээрэмдэж тарахгүй та. Энд хууль бус ирэх. Шотлоо. Гэвтэр кэш бол ингүүлж байна таарсан гэмтэрсээ өөрчлөлт шаар хаадаг. Тэр байх. Хулгай за. Ах юм да. Арай үсгээр дурах уу. Өөр гэдүүл за. Юу да дуусах биш шалахгүй те. Би одоо кино үзэх юм. Юу хийж байгаа мэдчихвэн. Мэдээж тэгсний дараагаар тэр гурван залуугийн амьдрал оронгоор эргэж бүх зүйл өөрчлөгдөх болно. Одоо тэгэд яах вэ? Киноны найруулагчаар Армагеддон, Сувдан эрэг, Трансформерс хэмээх Холливуудын сор усан бүтээлүүдийг төрүүлсэн киноны найруулагч Майкл Бэй ажилласан. Ерөнхий найруулагч Майкл Бэй. Гол дүрүүдэд Марк Уолберг, замун та бүхний сайн мэдих WWE бүрийн бид бүхний хил зайлснаар нохоо зодооны 7 удаагийн авраг Вэйн Дэ Рок Джонсонор